нэг жилийн хугацаанд бүх шатны сонгуулийн тухай хууль өөрчлөгдсөнтэй холбогдуулан намын дүрмээ шинэ нутаг агуулгаар баяжуулахаар орон дээр хилцүүлэг өрнүүлж байгаагаа Арчилсан намын ерөнхий нарийн бичгийн дарганы үүрэг гүйцэтгэгч оюундар танилцуулсан юм а. Мөн хоёрхан сарын дараа ерөнхийлөгчийн сонгуул болохтой холбоотойгоор Арчилсан намаас ерөнхийлөгчийн сонгуульд хэнийг нэр дэвшүүлэх вэ гэдэг асуултыг сэтгүүлчдийн зүгээс хамгийн их асууж байлаа. Тэгэхээр 5 сарын 2-оос 11-ний хооронд аль нэг өдөрт Арчилсан нам үндэсний зөвлөх хурлаа хуралдуулж нэр дэвшигчээ тодруулна. За нэр дэвшигчийг ямар шалгуураар одоо зүгээр би болмоор байна гэсэн хүн болгоныг мэдээж авахгүй шүү дээ. Ямар шалгуураар хийх вэ? Мэдээж хуулинд заагдсан тодорхой заалтууд байгаа. Тэр заалтууд шалгууруудаас гадна Арчилсан нам өөрийн бас шалгуур байна. Тэр шалгуур нь ямар шалгуур байх вэ гэхлээр хамгийн нэгдүгээр шалгуур бол мэдээж өнгөрсөн түрүүний одоо Арчилсан намаас нэр дэвшиж гарсан энэ хүн маань ажлаа сайн хэр хийсэн бэ гэдэг энэ шалгуур дүн байх шээ. Тэгэхээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд одоогийн байгаа ерөнхийлөгч Эдвард Дорж Арчилсан намаас 4 жилийн өмнө нэр дэвшиж гарахтаа одоо амлж байсан, дэвшүүлж байсан тэр хөтөлбөрийг хангалттай сайн биелүүлсэн гэсэн ийм одоо үрдсэн дүн байна. Арчилсан намын хувьд удирдлага болон бодлогын төвшөндөө ард иргэдийн дэмжлэгийг авч сонгогдсон хүмүүсийг төлхөө оролцуулдаг бах. Гишүүд дэмжигчтэй тэгшүүлчилдэг, бүртгэлтэй байхын тулд намын орон тооны бүртгэгчтэй болох зэрэг өөрчлөлтүүдийг хийж байгаагаа энэ үеэр дууллаа.